Бид бүхэн гэхдээ хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг нэг өдрийг баяр ёслолын байдалтайгаар тэмдэглэж өнгөрүүлэх биш, харин хүүхдийн эрүүл аюулгүй орчинд сурч амьдарч боловсрох нэг ёсны хүүхдийн эрхийг хамгаалж байгаа бас нэг хэлбэр юм. Манай эрүүл мэндийн салбар өнгөрсөн жилийн хугацаанд нэлээдгүй олон ажлуудыг хийж хэрэгжүүллээ. Хүүхдийг эхийн хэвлийд байх цагаас нь эхлүүлж бид нар анхаарал хандуулдаг. Энэ тогтолцоо руу орох ёстой. Тийм ч учраас бид нар жирэмсний бүлгийн хяналтын тогтолцоог нэвтрүүлж байгаа. Ингэснээр зөвхөн эх ургийн эрүүл мэндийг үздэг биш, цаашдаа ургаа хэрхэн яаж эрүүл тээх вэ? Төрсний дараагаар хүүхдээ хэрхэн яаж эрүүл зөв өсгөх вэ гэдэг энэ эрүүл мэндийн боловсролыг нь олгодог энэ тогтолцоо руу шилжиж байгаа. Ингэснээрээ бид нар маш олон талын үр өгөөжийг авна гэж тооцоолж байгаа. Тэгээ үндэсний хэмжээнд нярайн эрт дэлрүүлгийн тогтолцоог энэ жилээс бий болгон эхлүүлж байна. Төрсөн нярай болгонд 6 төрлийн эрт илрүүлгийг хийнэ. Нэгдүгээр зүрхний гажгийг илрүүлэх, хоёрдугаар төнхний мултрлыг илрүүлэх, гуравдугаарт зулаан эхо, дөрөвдүгээрт нүдний улаан рефлекс, тавдугаарт бодисын солилцооны эмгэг, зургадугаарт сонсгол шалгах гэсэн ийм 6 төрлийн эрт илрүүлгийг хийж хэрэгжүүлж эхлээд байна. За мөн сургуульд суурилсан эрт илрүүлгийн тогтолцоог бий болгох эхлэл нь тавигдаж 6 настай хүүхдүүдийн зүрх нүд шүдний үзлэгийг энэ жил улс орон даяар эхлүүлж Улаанбаатарын 40 мянган хүүхэд 95% хамрагдaltaй байна. За орон нутгийн хамрагдалт өнөөдрийн байдлаар 75% та байна. Сургуулийн орчны эрүүл аюулгүй байдлын тухай хуулийг санаачлан боловсруулж үзэл баримтлалаа батлуулаад ирэх намрын чуулганаар өргөн барихад бэлэн болсон байна. За мөн эрүүл биетэй, саруул ухаантай, эрдэм мэдлэг боловсролтой залуучууд ажлын байран дээр гарч эх орныхоо хөгжил цэцэглэлт үнэтэй хувь нэмэр оруулах боломжийг бүрдүүлсэн томоохон суурь шинэчлэлийн ажлуудыг бид бүхэн амжилттай эхлүүлж хийгээд байна. Ингээд та бүхэндээ нийт хүүхэд багачууддаа хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Энэ өдрөөр манай эрүүл мэндийн яамнаас санаачлан хэрэгжүүлж байгаа бэлгээ бэлдээ аян маань өнгөрсөн хугацаанд амжилттай өрнөлөө. Бид хүүхдийнхээ эрхийг хамгаалах өдрөөр хүүхдийнхээ эрүүл мэндэд сөрөг нөлөөлөл үзүүлдэг чихэрлэг бүтээгдэхүүнийг бэлэглэх биш, бид нар харин эрхийг нь зэхдэг байя гэдэг утгаараа бэлгээ биш эрхийг нь зэхье гэдэг уриан дор энэ жилийн хүүхэд багачуудынхаа баярыг тэмдэглэхээс гадна бэлгэний сонголтын өөрчлөлтийг хийхээр бид нар анхаарлаа хандуулан ажиллалаа.